Бах ангийнхан гинтийн осол авар гамшиг болох үед ажилдаг бэлтгэгдсэн хүмүүс байдгийг хүн бүх мэднэ. Тус ангийн алба агчдаас бид энэ удаа жолооч холбоочин Баатар сүрэнгийн Ганбаатын ажил үргийг онцолж байна. Тэрээр өнгөрсөн 10 жилийн хугацаанд шуурхай дуудлага жолооч холбоочин хийхээс гадна аврах ажиллагаанд бага хошуучлан ажиллаж удаа дараагийн гамшиг ослын голомтоос 2000 гаруй хүний амьнас эд хөрөнгийг аварн хамгаалжээ. Ахлахлагч Ганбаатын ажил үргийн хуваарьны шуурхай дуудлага гарахад цаг минут секундтэй уралдан аврагчдыг шаардлагатай газарт нь хүргэх аврах ажиллагааны үйл явцыг цаг тухайд нь төвөрөөгөө мэдээлэх хэрэгтэй. Тэр шуурхай дуудлагад очих бүрдээ аврагч нартайгаа адилхан ажиллаж хүний амнаас эд хөрөнгийг хамгаалах ажилд итүүг санаачлагтай ажилдагт хамт олон түүнийг аврагчийн хүчтэй артаад гэж хүндэлдэг. Хүний амнаас гэдэг нь юутайс зөрөлшгүй. Энэ бол би олон дуудлага дээр очижсэн. Зам дэврийн хосолтой очиход бол бөөнөрөө олноороо найз нөхдөөрөө гэр бүлээрээ нас орчсон шатчихсан дуудлан дээр очиход заахан хүмүүс нь гайгүй байв. Нэг ч гэсэн хүн гайгүй байгаж байгаа гэж л бодож очдөг дөө. Монголчууд зөөхөл учраас энэ автын хосол, энэ гамшиг хосол олноороо ингэж хүртэж байгаа нэг юм айгүй имзэглдэг баг. Хэцүү. Гал, үер, ус, сууд одоо бүх төрлийн одоо нийт 15 дуудлагад одоо нэгч одоо үүрэг үүсгэж одоо явж байгаа. Энэ дөр бол манай ганц одоо урдаа барьдаг жолоочдын нэг 10 жилийн хугацаанд 2300 хүний амь насыг аварч одоо ангийн 3 удаагийн одоо онц тэмцээнээр салгарч дараагийн нь ангийн 3 удаагийн аваргаар салгаж явж ясан юм. Аварч салгарч байгаа юм. Баруун талаас урд яваад. Тэгээ дуудлаасаа буцаж явахдаа хүний амь аварчад өндрийн дуудлагач бай, автын осч бай, үер усч бай хүнийг аварчаад харж яваа анги руугаа явахдаа бас нэг хүний шиг самгийн бас нэг аварчлаа та хурдан шуурхаа бас нэг хүний цаа бас нэг баяр баясгалан бас нэг хүнд гоё өгдөг л да эргээд буцаад явж явахдаа анги руугаа явж явахдаа энэ л миний онцгой байдлын миний бахархал энэ ажил юм. Ганбаат аврагчтайгаа л адил бэлтгэл сургалтыг тогтмол хийдэг. За тэр аврагчдын ямар хүнд нөхцөлд ажилдгийг хамгийн сайн мэддэг хүн учраас тэдэндээ өөрөөс шалтгаалах бүхий зүйлээр туслахыг хишээдэг гэж байлаа. Ямар ч дуудлага бай, ард иргэд бол аврагчдад итгэдэг учраас бид нэг итгэлийг алдахгүй тулд аврагчаа доош нь буулгах өндрийн ажиллагаан дээр доош аврагчаа буулгахын тулд бид өөрөө би өөрсөө өөргөө орооч байгаа найдвартай тэр хүнийг аврахын тулд найдварт ард нь баг нь болж тусах хэрэгтэй. Тийм учраас бид өөрөө гисэн бие биетэртэй байх хэрэгтэй. Тасаа сургалаа бидээ тоосоо өөрсдөө доорд бизнесийн санхүмтэй тэр бизнесийн санхүмтэй бидээ өөрсдөө бие биетэрээ хөгжүүлнэ. Энэхүү мэрэгчлээ бахран одоо бид хоёр цаг гонц хавталт ажилладаг. Энэ алба их хүн талб. Нэг өдөр малгай ороод ирэхийн үүсэх харах байхгүй. Тэгээд цаг наргүй ээлжийн ажиллаар явдаг. Өөр хүмүүсд бол тэгээд ерс бие даацгацсан юм. Миний аав ингээд ихэнх цагаа ингээд ажил дээр ингээд өнгөрөөдөг ч гэсэн яг гэр бүлтэй одоо зарцуулах цаг нь арай ажилласаа бага байдаг. А гэхдээ яг тэр ажил дээр яг гараад хүний аим авраад чинь манай аав жирсэн хэлсэн ш нь буянтай ажилгээд тэр нь яг ингээд эргээд бид нарт яг үр өгөөж өгөөд ингээд хоёр дүү маань ингээд сургууль соёлоо сайхан төгсөө ихнээсээ ингээд гадаадд яваад тэ энэ нь ингээд бид нарт одоо бидний амьдралд одоо ингээд одоо яаж жаргал нэмдэм болов гэртээ ирээд энэ л хоёр хүн болж байдаг ш нь ажил дээр өөр хүн гэртээ ирээд өөр хүн өрөвдөг энэтийнхээ энэд байсал хөөргийг хараад сайх үнэхээр сайхан ажил дээр очиод сайхан тэгэл авт толтойгоо аврагч нартайгаа хүний аим аваад ингээд явна гэж чинь сайхан үнэхээр сайхан. Энэ бүхэн тэгэл манай хүний аим аварсан юм бол тэг эргээд бид бас нэг гэр бүлд маань энэ бас нэг сайхан буян нэрд болох шүү. Онцгой үед өөрийн амьнасаа үл хайхран гал ус засан шуур байгалийн гамшигаас иргэдийн амьнасыг хамгаалахад өөрийгөө дайчилж чимээгүй баатарлаг үүсгий хийж яваа жолооч холбоочин Ганбаатаас авар хангийн олон залуус үлгэр дуурайлал авч суралцж байна. Энэ жил төлөх малын 35% нь